За мэдээлэлтэй танилцлаа. Тэгэхээр үндсэн хуулийн зөвсийн энэ дун суудлын хуралд оролцсон гишүүдийн нэрийг би бас нэг дахиад авцаад хэлчихье. За, од баяр даргалагчаар ажилласан байгаа. Солон, Баясаглан, Эрдэнэ болгон туулх өгсөн ийм бүрэлдэхүүнтэй дун суудлын хурал хуралцсан байгаа. Тэгэхээр үндсэн хуулийн зөвсийн гишүүд нь бол одоо улс төрийн одоо шийдлийн золиос болж Монгол Ардын намын одоо гар хөл болон шийдвэр гарч өнөөдөр одоо улсын хурлын гаргаагүй хуульд одоо маргаан үүсгэж дүгнэлт гаргаж үндсэн хуулийн хямрал руу түлхсэн шүү гэдгийг бас алуу ёсоор хэлье. Тэгэхэд үндсэн хуулийн 66-гийн 2-1 тодорхой заасан байгаа. Үндсэн хуулийн зэцэн дараах маргаантай асуудлаар дүгнэлт гаргаж улсын хурлд оруулна гэж тодорхой заасан. Үүнд хууль, зарлиг, улсын хурл, ерөнхийлөгчийн бусад шийдвэр, түүнчлэн засгийн газрын шийдвэр, Монгол улсын гэрээ үндсэн хуульд нийцэж байгаа хэсэг талаар одоо дүгнэлт гаргаж улсын хурлд оруулах ёстой. Харамсалтай нь одоо өнөөдөр гараагүй улсын хурлын гаргаагүй шийдвэрт өнөөдөр дүгнэлт гаргаж одоо үндсэн хуулийн хямралд үлгэжээд үнэхээр бас харамсаж байна. За, үндсэн хуулийг зөрчиж одоо сонгуул зохион байгуулах ийм одоо асуудлыг хөндөж гаргаж ирж байна. Энэ бол одоо яваанда хууль бус сонгуул болох ийм асуудал руу түлхэж байна. Өнөөдөр Монгол улсын төрийн тэргүүн Монгол улсын ерөнхийлөгчийг хууль бусаар булан авах, хууль бусаар одоо өөрсдөө ялд байгуулах гэсэн ийм асуудлыг сөхөж гаргаж ирж байгаа үндсэн хуулийн зөвсийн гишүүдэд бас үнэхээр харамсалтай байна гэдгээ бас хэлье. Тэгэхээр тухайн шийдвэр гаргасан эдгээр гишүүд өнөөдөр цахим уралдааны дээр явж байна. Асуулт уу? За, Бацуур гишүүн 1 минут өгье. А, Ганнибал гишүүн. 85 Ганнибал гишүүн. 1 минут. За, тэгээд эргээд хэлчихье. Үндсэн хуулийн одоо эдгэр гишүүд нь одоо улсын хурлын хууль тогтоох эрхийг булаасан ийм үйлдэл гаргацлаа гэдгийг бас дахин хэлье. Тэгээд тухайн шийдвэр гаргасан гишүүд маань Монголын хуульчдын одоо нэр төрийг шившгэлсэн ийм үйлдэл гаргасан гэдгийг бас онцгойлон хэлье. За, баярлалаа. За, Нямагийн их болчих шүү. Итгэмжлэгцэн төлөөлөгч. Хариулт ирэхгүй юу? Уу, сая би гишүүнийг санал хэллээ, байр сууриа илэрхийлээ гэж үүсэ асуулт.